XM Broker болон Санхүү эдийн засгийн сургуультай хамтарсан демо тэмцээн буюу Мини бирж 2025 тэмцээнд хэрхэн бүртгүүлэх вэ? Өөрийн хаягаар нэвтэрсний дараа танд заавал шинэ данс нээх шаардлагатай болно. Партнер код оруулах хэсэг дээр энэхүү кодыг оруулах болно. Ингэснээр шинэ аккаунт нээгдлээ. Харин одоо та зүүн гар талд байрлах Competitions хэсэг дээр даран Demo Upcoming одоогоор миний бирж 2025 гарч ирэхгүй байна. Тэгвэл та ойрын ямар нэг тэмцээн дээр даран бүртгүүлэх болно. Бүртгэлд орсны дараа та дахин Upcoming Demo ингэснээр миний бирж 2025 тэмцээнд оролцох эрх үүсэж байгаамаа. Start Competing дарснаар таны оролцох эрх нээгдэж байна. Харин одоо тэмцээний дүрмийн талаар ярилцацгаая. Таны leverage нэг харьцах нь 100-тай 1000 доллароос эхэлнэ. 800 доллар алдвал та арилжаанаас тэмцээнээс хасагдах болно. Мөн та нэг удаагийн арилжаан дээрээ 20 болон түүнээс дээш хувь хэмжээний эрсдэл гарган алдвал таныг тэмцээнээс хасагдана.